Хүмүүсүүд бол бид нар ашигтай бактерийг хэрэглэснээр, өөрийнхөө биед байнга ингээд өгснөөр бид нар эрүүл байх юм, бас давхар ахлаатай байх юм, бас бид байгаа хорыг бол гадагшлуулах юм а гэд энгийнээр бол мэдэж байгаа. Тэгэхээр энийг бид нар одоо гэртээ талхаа бариад иддэг шигэ өөрсдөө одоо ингээд байнга аривжуулаад гэр бүлээрээ одоо хэрэглэх юм боломж байдаг. Тэгээ түүнийг бол сурсан арга би заахаар ирсэн байгаа. Тэгээ өнөөдөр бол анхны өдөр ямар ч байсан та бүхэн маань нэгдүгээрт одоо эрүүл амьдрахад, тийм ээ, оны эхний өдөр шинэ мэдээлэл болоосай. А хоёрдугаарт намайг Улаанбаатарт байх хугацаанд үүнийг сурахыг хүсэж байгаа хүмүүс байвал надтай холбогдоод бас би ингээд зааж өгөхөд бол бэлэн байгаа шүү гэд. За, тэгэхээр хэлэх гэж байгаа. За, тэгэхээр энэ болохоор биш те. Өчигдөр би орой 8 хагасын үед бид нар дууссан шиг санаж байна. Энэ орцтой. Тэгээ тэр орц нь бол маш энгийн байдаг. Тэгээ хамгийн гол нь бол гадуур зарагддаг ашигтай бактериуд